Кино урлагийн дэмжигч Sky Media Corporation. Сэтэн бич чигсэн сэтэн. Яагаад нэр чагаас үгүй биш юм бэ? Сайн уу хүүхдүүд ээ? Аавд гэхдээ байна уу? Байхгүй. Аав нацгаах хэрэг болчихсон. Аа? Нацгаах хэрэг болчихсон. Хүүхэд. Бүгцээ биш үх хинэрэн төрөх гэж хаад тоглоос өчөөд бил. Хип бас байдаг. Зоох чтэр аа. Баяра авалда. Үндэ. За. Эй, бойноо тав нэг мундан дагна. Бузуст та нарыг гэл дагна. Том юм аа. За, тэр орхо. Орсон. Нацга. Хайсайс. Сүхэ. Давсан газар. Ор. Баяра. Хайса. Эй, за, эзэн орсон. Хэдөө? За, хоёр. Холхнаах тааш том юм аа. Эхнэр нь төрөх төгч гисэн тагаа шиг тамгацтай ах таглаа. Маний хитэгээ дахин дахин хочоод л жоохон өгөө аваад байна л да. Яах вэ те? Эхнэр нь төрөх гэж байхад хөдөр тоглож болохгүй гэсэн хууль хаанаа байна вэ? Тийм биз дээ баяра. Яах вэ те? Эмэгтэй хүн бол төржил байдаг шүү дээ. Гэртээ гацаараа надаар тийжээлэгдэх хүн ганц хүүхэд миний оролцоогүйгээр өөрөө нь төрүүлчих чадах л байлгүй дээ. За. Яваа. За бунд. Та чуг манай энээр даахгүй сайхан хүүхнийг авч суучгаа. Арай хэтрүүлээд байгаа юм шиг баг. За, хос морт хонгорын шилээр давнаа.
Би ч юм бололоо штэ. Задуудаа бололоо штэ. Царайлаг бол царайлаг. Туруулаг бол туруулаг. Хамгийн муу шиг хачин сайхан юм ди яваа шүү дээ. Ма ханч байхгүй бондом. Өгөөд гараа. За, яг гарав лээ. Яа, баяра гараа штэ. Ой, бэлтгэв бид ч амар цай гэж үлгүй. Залив яхач чадэр. Эмбэ. Самэна. Самэна. Батнаа агалаа. А, дотор агаа. Оо, ашгүй. Орчгүй. Юу хийж байгаа юм бол? Тохлоо. Юм ярэс сууч тань. Арх ууц юм шивц. Гүг. Шкот. Бинэр нь хөрөх гэдэг үнэн явцаа. Тэгтэл нэр ингэ сууж байгаа нэр. Ингэ явц юм. Тэгсэн. Төрми хараад оч. Гүг гүг би өөрөө дууд юм. Баа санац. Таны юм бид ингээд тоглосон сууч. Аха. Эхнэр чинь төрөх гэж имлэг явчих. Төрөх гэж байгаа хүн чинь төрөх имлэг явж л таараа шүү дээ. Ямар анхны төрөлт биш дээ. Сүртэй шүү дээ. За, төрөө. Явъя л таха. Асууч дээ. Та ууган хүүгээ төрөхөд нэг эцэг хүн шиг байсан. Михаг төрөхөд та яалаа? Имлэг дээр сохтуу илчээл агсамнаад байсан. Хоёр багаар төрөхөд та яасан? Бүр имлэг дээр үзэгдээчгүй. Та босолтой явъя л да. Эмч нар хожуу төрөлдгээд эрсдэлтэйг анхааруулалаа гаш штэ. Явъя л да аха босооч тэ та. За. Долоог мод дагнаа. Долоогрыг гэр дагна. За явъя л да. Явъя л да та. Ай. На бити аз үргэж гэдэ. Яс ядрагатай. Зүгөө. Тапсалтаа. Алуу та одоо юу юу? За. Тэгээ чи хэдний дараа өнжигч үгүй ч. Та өглөө цус дүндүүл гарлаа штэ. Одоо юу юу? Тэмээ тяха юу яа? Юу яа? Дараа тоолж болно штэ. Тийм штэ. Та хэрлэггүй очих. За гарчаа штэ. Та болжооч тэ өгчөөч штэ. За. Өнөөдөр гарнаач. За алуу. Мөнгө хэрч. За байл байл. Шинэ өнгөттэй болоо. А задныг самралтын өдөр байна. Тэмээ гарах аа. За. За. За баярлалаа. Баяр та болгонах. Танаа их чи одоо тэхэс тэгчихэж байгаа юм шиг амралтын өдөр төрөөд байхтай яах вэ? Тогоо шиг том гэдтэй ихч маань төрөх гэж өвдөөд өөрөө энэ хүртэл атхаад ирсэн бахад та амралтын өдрийн тухай яриа суугаасаа ичээч. Яас ичдэг юм бэ? Цонгоодмор. За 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 за. Зүгээрээ, зүгээр зүгээр. Хөдөлгөөнтэй байвал төрөхд амар гэдэг үсттэй. Яа, чи өөрөө нэг төрж үзээгүй юм шиг. Алгасан ч болж одоо ингэж харж байгаарэ. Амархан төрн заа юм. Хөш, холгнаа. Чи ингэхэд одоо энэ гарч байгаа хөгтэйг нэрийг бодсон уу? Тэг бодож зөхөөд ах юм уу гэдэг. Өнөөдөр чинь ням гарэг. Тэгэхээр нямаа гэж нэр. Чи нэр нь амар хүн шүү. Нөгөө даваа гарах төрөхөр даваа хүүгэд нэрлчихэн. Мэгмэр гарах төрөхөр мэгмэр хүүгэд нэрлчихэн. Тэгээ октоудаа болохоор тавгма, пүрвма. Одоо тэгээд нямаа юу? Аа. Ээ, ер нь тэгээ сүрмээ мэн. Гой сайхан нэртэй явлаа гэдэг нь штэ. Сайн сайхан явуулсан энэ чаалаг. Муухай нэртэй байлаа гэдэг одоо муусна алга манай хүүхдүүдийг хар. Тэх л уу үсттэй. Ээ тэгээ одоо жишээ нь би байна. Аа. Тэгээ би ч одоо
хулган жил төрсөн гэж байгаа. Тэгэхээр энэ зэрэг манай аав надаа хулгана гэдэг нэр өгчихгүй юу? Аа, тэгээд тэр нэг сүрхий боловсралтай хүмүүс нь тэр нэр мэрээ бодож толгоогоо өвдөгдсөн байгаа үз. Боловсрал юу над мэтнэ бол яах вэ? Тэрийг бодож байгаа гэвэл ямар хэрэг байна? Илүү зэрэг. Сурмагч ээ. Игчэг аль түрүүл төрхийн орон дээр гарлаа гэсэн дээ. Яагаад дутаад байгаа юм бол? Харин гайгүй л гээд ээ. Тав дахь төрөл тим чинь яав л гэж дээ. Гайгүй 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 тий. Соёлмагийн гэрэс хүн байна уу? Үгүй байна, байна, байна. Аа за, соёлмаа хоёр хэл нэг зүг хүт болсон шүү. Хоёр хэл нэг зүг. Тийм ээ. Хой, хой, соёлгоч аа. Гүчөтө. Хүүхд ясан гинэ. Эцэгт нь хүүхдийн харуулдаг юм уу? Танаа хүүхэд дотоо төрсөн. Эмчийн хяналтанд байна. Та түр хүлээж эзаа юу? Дотоо. Дотоо төрсөн гэж байна шүү дээ. Та одоо их чи уух хэдэж хэмнэнд нь анхаардаггүй юм хаашаа. Яагаад ийм баг жилдээ хүүхэд төрүүлж байгаа юм? Би яасыг. Би зүгээр байдаг бүхнээр өгсөндөг. Би ямар хөвлөлөө тэр чинь боожуулаа юу? Хм. Яста нэрээ. Яста. Өгсөндөө уурлаад байгаа. Та чинь гэрийн хамгийн өнгөтэй өддөг ичдэг хүн үсттэй. За яг. Тэгэд их хүүхэд хоёр төрсөлөд болоо. Тэг гэрте гаргасан өнөд тэг тэнхрүүдэд авна штэ одоо тэгэр. Тэ? Ти. Ямар ч уух юм. Хатаа юу жаа? Аран хоол ээж гинөө. Би садглан байна уу? Энийгэд дүрч хэсэлтэй. Гэтэв л ондрхил да. Би итгэхгүй. Мига. Наянууд байгаа хөт. Яй! Яна, тус. Эмче. Эмче. Хуй. Хуй. Энэ эм сүлгч нар гүйлдэт байгаа юм. Зүгээр байгаа. Тэр нуу хавлаа дээ. Амны билэггүй гэдэг. Хуй. Энэ төрсөн хүний цааш үлийг авахгүй ингэж удаан гэж байхгүй. Ядчихад өөрнө хар хилэгтэй. Яа та нарэ. Гайгүй илгүүдээ мэдв. Хүүхдэн төрцөн юм чинь битээ сандаа зувзаа юу. Тэгээд ч манай уучин хаа байсан дээр хол гэрээсээ өөрөө алхаж ирээд эмдэг төрчихж байгаа юм чинь. Хэр оргийн имийг даваад гарнаа гэдгийг бүр гадны хүн би мэдээд ах чинь энэ ах чинь тэгээд л санаа амар сууж байгаа нь аргагүй штэ бас тий. Оо штэ. Гадны хүн гэдгийг мэдчих шиг дээ. Оо, нэг мэдсэн чи бүр эмгэгдэр хүртэл дагаад ирцэн. Ямар нэр өгөх вэ чиг шиг. Чи зүгээр өөрийгөө л хичээ. За юу? Хөөртөө. Өөрийг нь өмөрч хэлж ах чинь өөрийгөө хичээч гэх шиг. Тэгж ярих юм бол чи тэр тогоон чинэ гидтэй ихнэрээ хоол ундыг өдөр болгох хэрэг юм. Хувц хунраа бэлдүүлнэ. Хэст нэрээ соёлоо тэгж ярих юм бол гэрт орж юм гадаа гарч ир болж явахгийг хамар хашааны би мэдхгүй л өөр хэм мэдтий энэ арчаагүй би оторсон бэлтгэч юм чи зүгээр сты. Яг тэгж байгаа. Өөдгүй шүү дээ. Би зүгээр ихнэр хүүхдтэй халамжтай байна уу? Халамжгүй байна уу? Чамд ерөөс пад байхгүй заа. Чи үтээр амьдраагүй шүү. Ерөө би чамтай ямар ч ир хүн байсан гэсэн чам шиг энтэй амьдрахгүй заа юу тэгж ярих юм бол би нэрэст. Соёлыгийн өмнөс бол харамсаад байх юм аа. Тийм сайн хүүхэн, тийм сайхан хүүхэн биш яа чам шиг юмтай насыг барна нэрэ. Үнэхээр бэртгэж юм чи нэрэ. Сүрмэ. Би ч өнөөгөө хэлчих үү. Нөхөр чинь ямар азар эрт өнгөрөө вэ? Тэгээгүй л ийм хэл амтай юм даа яста зовх байж. Пүү чи нэрэ хулгана. Ямар муухай амтан бэ? Ястам миний нөхөр үйлдвэрийн осолд ороогүй болсон бол заа юу шилдэг ажилтан байсан. Сайн хань байсан.
сайн аав байсан заа юу? Чамаас бүр 100% хэдэн 100% илүү сайн зад уу? Яс өөдгөө энэ чи. Би юу яаж тээ? Буянтай хүн тулдаал ингэж урт удаан амьдэрч байгаа. Юу очтээ та одоо ямар муухай байв. За сурмагч. За сурмагч тань. Нимлэгт дэр үжиж. Багийн гэрх мэн үү? Байн байн. Намаа даа. Яс. Чудо? Өлидэ. Энэ чинь ингэж юм болохгүй шүү дээ. Сайн хийчихсэн. Гэт. Хүүхдүүдээ болох байлаа. Болох байлаа. Ээжийн би муу татын нэмж рүү явцгаая. Йоо хүүхдүүдээ. Зайл хурдлаараа. Яа. Йоо йоо. Утлаар гоогээ. Хүүхдүүд чирээд иж байгаа юм байв. Одоо орж ирж хоол иддээ. Хайр ч гэсэн орж ирж хоол ид. Энэ сүтэр хэд байсан бэл? Нэмсгэсэн зургч руу энэ орохоос явчих гэж. Наа зургийг чинь өгчий чинь дагуулж яваад авч ийлээ. Ингиж хэлгий чинь мэдсэн бол энэ л гэдэг ажил л дээ. Таид бас хоолд ит. Ивэдээ ивэний лгамд. Иймэр дээжээс ахтчих гэж. Ээж гуултнаач битэхгүй яасан ч хатуу хорог өвд. Ээж дахиж гэртээ хийж ирэхгүй юм уу? Битээ үл миний хүүхдээ битээ үл хараа.
За, гарч ийл. Би яваад гараа та. Ивэлтэй ивэлч. Өрөөд нүгөр юм аа. Ихэсэн өмчөрсөн энэ хэд хүүхдэд яам. За та тайван байл та. За тавшир тавшир. Аав нь залуухан хүү юм чам. Дахиж хүнтэй суугаад энэ хэд хүүхдүүд ээжтэй болгочих байлгүй дээ. Амаа ангаас энэ олонтой ч ханилын сүнгээд хин ирэх юм бэ чи бодоод үзэлтэй. Чаавс. Ямар ч хүн байсан яадгийн. Хөтөний хүн байсан ч яадгийн. Энэ итлээжтэй болж байгаа юм тий. Хөдөний байхтай яадгийн. Хөдөний ч гэсэн 4-5 хүүхэдтэй хүний ээж үлэн чи тийм амрах юм уу? Хэцүү шүү дээ. Тийм үү. За, үгчээ. Төрөөнд нэг хүүгээ дагуулсан юм дэс өндөр залуу байсан да. Тэгээд яга. Тэр залуу нөгөө хөргөн дүмэн үү? Тийм ч. Талигчиг амьд сэрэн бахад хамгийн их тусал дэмждэг нь тэр байсан шүү дээ. Тихар дандаа орж гардаг гэж би зөндөө сонсч ирсэн шүү дээ. Айгуул ихчтэн санагддаг гэсэн юм болов уу? Аа? Гэ та бодод үзэлтий. Өрөө их нэртий. Тэгээд нөхөртэй айлаар ингээ байн бай орж гараад юм гэж. Хутлаа! Хутлаа! Та! Ата та энэ дээр санаа тавьвалч тээ. Өгдөж жоохон байдаг. Яантах. Эгч чинь ингээд биднийг орхиод явчлаа. Миний хувьд тавлан ийм л байж. Бич ийм хэцүү тавлинг туулах заяатай байжтэй. Эгч мэн нарын тавлан мод байсан биш үү? Сайхан өдрч чадсангүй. Тийм бай. Над чиг заяа муутай юмтай нийлж аз жаргалтай сайхан амьдарч чадсангүй л дээ. Танаа түншигч юм бол яах вэ? Дээд боловсролтой, ажил төрөл сайтай, цалин мөнгө сайн авдаг. Миний байж байгааг. Манай хүү яах вэ? Амьдралын төлөө гэсэн тэмцэлтэй. Амьдралын төлөө л хүн. Миний амьдрал яах вэ? Та харин энэ хүүхдээ 2 хоногийн дараа эмнэлгээс гаргаж авахаа мартчихваа. Хүүхдүүд орондоо орчлоо. 2 баг нь унтцсан.
Өглөө эртээ илж ажилдаа хойлоо ингэ хөдлөх үү? Тий, тий. Одоо. За. Би гадаа хайчих та. Баяртайх. Би энэ дэлийг авнаа. Өө, наач одоо охиноо тусна гаргахт нь өмсөж явуулна гэдээ олон жил хадгалсан юм байхгүй юу? Ганц өнгөтэй зүстэй юм штэ. Бүрхмэ, лавхмэ хоёр удаа хиттэй билээ дээ. Жаах штэ. Тэр хоёрыг тустай гартал энийг хадгална гэвэл үгчрээд мод чинь. За, аваа, ав, ав, ав. Авах юм байвал чи бүгдийг нь хуу амаад яв. Аха. Та хамгийн сайн дарагор. Би нороогоор. Төш үгүй тэр. Тэд дөрөв нэмэрлэнэ. Нэгэн нас орсон хүний ч одоо сайн муу давгаар орох нь ямар ялгаа юу дээ? Шүгэ дээр мөнгөний өгчихнө. Та харин хамгийн гол хамгийн сайн нь авчаараа тэхүү. Амьдт нь идлүүлээ хүчгсэн. За, би та нараас нэг мөнгө төрг нэхээ юу. Аль эсвэл их чинь амьд сэрүүндээ намайг ингэж ороогороо гэд захиад хилцсэн юм уу? Яасыг мөнгөтэй? Өдөр мөнгө өгмөр байл өгөл дөө өг. Авъя. За за тантай ерөөсөн яриа нийлэхгүй. Имлэг орчод иртэг шиг харж амрая. Ихчт минь. Хуучирч мацсан хэдэн хувцс. Ээжээс минь үлдсэн. Энэ хэсүр. Юуч байхгүй. Харин энэ дээл юм лавна. Гэж өтө хар шинээр эмлэг орж үлийгээ их гэдэг. Хүүхдээ чинь эргэе. Ээж нь үгүй болсон ч гэсэн үр чинь үлдсэн шүү дээ. Та харин хүүхдээ гаргаж авах мартва. Энэ хүргээ ах нэрээ ястай муухан юм аа. Эмлэгтэр хүүхдээ авахгүй гэд маргаа зогсож байгаа юм да.
Тэр бас ихчийг хөдөөлүүлэхэд яалаа. Хамгийн сайн торгын аваарэ гэд мөнгө өгч хахад гуцны өнгө хуулаад орооцсон байгаа юм да. Ястай ичдэггүй. За тэгээ өгсөн бол өгсөн л хэвчтэй. Олон нэлхнайтан хүүхдтэй үлдэж байгаа хүн хүнс хоол авах байлгүй дээ. Уу тэр хүн үр хүүхдийн төлөө байдаг бол би юм ярихгүй шүү дээ. Тэр мөнгөөр өдөр шөнөгөө арх уугаа тоглоом тоглодог хүн. Станыр гомдмор. Яагаад юм бэ? Санаа зовоод явах дээ. Тэгэл орхичих. Гэчи дандаа яаж ингэж сэтгэл амар байж чаддаг байна? Гин орхих асуудал мөн үү? Хүн ийм муха байж болдго юм уу? За, зэрдэг унтаж амрая та. Наха. Ой. Эмлгээс таныг дуудаж ин хурал хийсэн шүү. Да. Үник. Би даваа хүүгийн аав нь байгаа юм. Хичээлээсэн чөлөө авах гэсэн. Даваа хүүгийн аав ий. Би таныг огт харж байгаагүй ах юм. Харагчгүй л дээ. Дандаа даваа хүүгийн ээж нэрдэг байсан юм чинь. Би нэг тийм засварын газар ажилт юм аа. Яста өдрө болгом завгүй. За за ойлгомжтой. Та яг ямар хэрэгэр чөлөө хүсэж байв үлээ? Үгүй ээ. Манай ихнэр төрхийн хүндрэлээр хэдхэн хоногийн өмнө өнгөрчлөө. Тэгээд шинэ дотоод төрсөн хүүхэд нь эмнэлэг дээр байгаа. Тэгсэн чи өнөөдөр эмнэлгээс утас зохиод ирж аав гэдгийг. Тэгээд одоо дүүгийн тосч авахгүй би одоо энэ бүх хүүхдүүдэд цоглуулаад явж байгаа юм байна. За одоо тэгвэл тэхэс. Давхо. Бүгд цогт намаа гараад. Төрөл л дээ. Явж ядаад тах. Би хичээлтэйсэн шүү дээ. Ямар юм нэ чи хичээл. Зүгээр л дагаад яв. Хааш явах ч байгаа. Манайх төрөх эмнэлэг болохоос биш асрах газар биш. Та чи яасан хүний үг ойлгохгүй юм бэ? Нөө чи ч одоо амьдрал ойлгодгүй яасан ааштай хар адцгүй. Гэхдээ та хэнийг хэлээд байгаа юм? Чамаа хэлэхгүй өөр хэнийг хэлдэй? Өөрсдөө ихийн алц хайчаад одоо энэ хүүхдээ аавгээд ах юм. Чадахгүй. Би одоо наад хүүхдийн чинь юугаар хааллах юм? Би тантаа маргахгүй байна. Таны хүүхдээ чи та өөрөө л авна шүү дээ. Гэхдээ чи энэ хаарда тэр өдөө энэ хүүхдүүдийг би тэжээж ядчих чинь дахиад нэг хүүхэд нэмж өгнө гэж юм яриад ах юм. За, олон юм яриад байлгүй эндээ байж болсон юм чинь наа наа аваад үлд. За, алуу явцгаая. Би жинаатга 50 таа. Алуу яв. Хөдлөж. За энэ юу болоод байл? Даргаа. Эн хүн хүүхдээ авч явахгүй гэдэг юм. Тэгээ яг юм. Сайн байна уу та? Уучлаарай.
Би ийм юм болно гэж бодсонгүй л дээ. Би зүгээр нэг ажилчин анги ядарсан хүн. Одоо ингээд та нарын буйнаар хань ижилгүй болж үлдэж хоцорлоо. Та энэ харж байгаа үстэй энэ хүмүүсийг. Би одоо энэ хүмүүсийг ингээд нэмж авч чадахгүй. Уучлаарай энд үлдээлээ. Яадагсан ч юу. Өөрснөө мэд. Ясан. Ясан минь хүмүүс. Ой, нялгаага ясан. Гүгүш. Түрүү. Тийч очоод. Цоо. Чи тэгээ миний сургуулсныг олсон уу? Аа? Олдчихлээ вэ? Хэн ч байсан яах? Ойлгосон уу? За за би бодчих. За юу? Мөх хөгтийн ивэдэд минийр хутгнагийн хөгт ийм мөх хөгт байх гэж ивэдэв. Өргөтмөр юм аа. Төрөнгөтэл ээж өг. Гэхдээ сайн автаа байсан бол хийчихсэн ч хүм болчихно үсттэй. Гэсэн чинь тэр аавынхын байгаа үдлийг арта. Аригч нь мөрөөдөө тоглоомч бүр авах юм алах гэж бүтэхгүй. Яаж хүм болно те? Нэг ялах юм. Тэ? Ийм хэцүү аавтай тийм биз дээ. Сүүдэр шиг сүүдэчээд хүн айлгаа хийчих юм. Үлийг ээж наанаа зогсчээд. Дүүгийн эмнэлгээс өгсөн найрал төгсөө дууссан. Та нэмээд аваад өгөөч. Нэмээд аваад өгөөч шигшг. Зоргоороо юм ярих юм аа. Чи ер нь сүү ямар үнтэйг мэдхүү? Хойроос үнтэй хүүхдийн сүний үйлдвэрээс шингэн совч болдог гэж сүрмэ ачилсан шүү дээ. Сүрмэ, сүрмэ л гэх юм. Гэхдээ тэр нэг хүүхэд манай гэр бүлийн дотоод асуудал ер нь ямар хамаа байна аа? Дандаа нэг илүү үгэлж явах юм. Сүү авах мөнгө байхгүй, байхгүй, байхгүй. Инг тэр бор цайнд чимэг хийсэн чихэр хийгээд угчих. За тэгээд өгөхдөө халуун хүүдний үзэрээд тэнгээ ам хамрын төлчөө. Тэгвэл дахиад нэг эмнэлэг домлогоор явах юм бол нь штэ. Ойлгосон уу? За.
Тиймэр үү? За. Амд зур цаа шүү. Шигэртэй гэнэ зүгээр юмаад л. Чамд хөрч нь бусдын барьцаа тахилт юм байгаа ч дээ. Би явах гагүй зүгээр л харсан. Хамгийн бага нэг хамгийн ухаантай шүү. За яг юу вэ? Битээр хичээлд явлаа. Битээр хичээлд явлаа. Хоёр дуу чиг дээр хүүхдийн үлэнд сайн унтж чадах болохоор одоо унтж байгаа. Аав нь ажилтаа шүү дээ. Давах уу? Би ажиллаа яах юм бэ? Давах уу? Хой давах уу? Савгма! Турма! Савгма! Сүрма? Сүрма? Очу. Сүрма? Сүрма! Шит, яагаад хар өглөөгөр хашигчаад яваад байгаа юм бэ? Өглөө юмд сүрмаа минь хонгор минь. Яса. Би энэ хүүхдийг ямар эмгтэн юм биш яаж харж чадах вэ? Манай хоёр хүүхд тийчлээ явчлаа. Би бас ажилдаа ябар байдаг. Би чинь чамаага нэнжин сэтгэлтэй болохоор нэг юм
Гомхгүй. Яасан чи? Гадны хүн байж яаж бусдын хэрэг битгий орооцолтой гэдэг байгаагүй лөө? Тэ одоо нөгөө хэрэг нь болохоор өөрийн хүн болчиход. А хэрэггүй болохоор гадны хүн болчиход тий. Чи хэрэг дураарш. За, хөчлөөрөө да. Яг буруу зөрүү юм чинээс ярьдаг штэ. Энэ хүүхдийн хоёр хоёр хараад байна штэ. Тэхүү би чамд хөл шангийн өгнө. Тэхүү. Алуу. Оо хөр хитэн нэрээ. Ийм итгэвтэй болсон энэний бурууч гэж юу ахав дээ. За яг хоёр өдөр харъя заа ёо. Тэгэхэд чи хоёр өдрийн дараа өөрөө яхахаа мэд амтай ахтуусаас асуу. Би нөгөө хүүг юм нөрөв болох гээд маш их завгүй байна. Тийм. Оо тий. За хүүд нэстэ баяр хүргэе. Ёо тийм үү. За тэгвэл нэстэ би нэстэ том байх үү. Үе. Бүрстэ бүр амар. Син юм уу ягаад ингэж нэг юм тони мута жижиг юм болчихжээ вэ? Чи нэг суу мөгийг авсан юм уу? Би даваа хөт сүүгийн ханаас ахыг зааж өгсөн штий. Тийм. Ээ чаагаса. За за би аваад ортой. Хоёр өдөр шүү заа ёо. Хоёр өдөр. Яа наа. Ээ баярлаа. За их баярлаа. Алтан хөрш минь. Ээ. Хөө. Уцчих. Даваху, дүүнэр аваад гарж. Аав нь эхчтэй нэг чухал юм яриад. Чич барак. Мэдчихэгээл та. Ах нь энэ хөөрэй байх юм бол ажиллаж байхгүй. Цалинж байхгүй. Би тэт өлбөрч өгөх юм байна. Тэгж өгөхөөр мөх чич үлдээсэн хэдэн хүүхдэд дагуулад бүгдээрээ боомлж өгсөн дээр. За, за. Та над боомлж хүн гэдгийг яриа болж үз заяа. Та одоо хичнээн удаа боовлоод өгчвээ. Таны над өхнө гэж яриахаас ч мөрэй айхав. Гүрсөв. Талтгач хийтий. За, за, за. Өөр юм л гэсэн юм аа, өөр чухал юм. Юу юм? Хэлхээс жоохон санаа зовоод байна. Ичмээр. Хэлхээ дуудаасан юм шүү. Шулуун хэлээд. Чи нэг төрсөн ихчигээ бодоод энэ нэг жоохон амтныг өсгөд өгчд. Үгүй та ч юу яриад байна? Аа? Би тэгэд өөр хэнийг уух юм бэ? Чамаас өөр хүн алга. Гэхдээ хэдийгээр муу ах чинь дутуу 30 амьдралтай ч гэсэн ямаа та хоёртой хитэн цаас өгнө. За та дандаа дутуу 30 ядуу зүдүү амьдарч байгаагаа ярьж ах юм.
Үгүй тэгээд штэ. Ах нь штэ яг хэлснээр сар бүр яг мөнгө амласнараа өгөн зай. Мартахгүй. Та тэгээ яг хэлсэн юм та байж чадах юм. Чадна чадна чадлаггүй байт юм бэ. Би юу штэ. Чиний бодсон шиг бас ч нэг тэгэж ичг нүрээ илгэндээ наацсан ичгөр сонжоргоо амт юм биш шүү. Тэр мэд юу яа? Өнөөдөр ингээд аваад явчихв. Одоо юу? Гэтэж би хараад түшхтээ хилж ярьж болно үсттэй. Гүч өдөө юу гэн яриад дийтий. Энэ чи өөрөө л мэдхгүй юу? Өнөөдөр маргааш хоёрын хооронд ялгаа юу байна? Чимэн мах цусны тасархай. Эцэг амсгал хүртлээ энэ үхтийн төлөө байсан юм болохоор би өсгөдөг. Парта байшин жинтэхгүй түшиг хахи хаан дэргэд боловсралтай сайн хүн болж өссөн тийм ээ. Амраа миний хүл Угжин авсан уу? Авсан. За. За чи минь нэг манада гүргэн ахтаа нэг станаар ач буйна хайрлсан алтан гадсан од шиг байх юм да. Уул усны ойр, ураг садны холн гэж таны талархсан сэтгэл байхад хангалттай. Та ахиж надтай гэр бүлийнхээ асуудлын тухай ярихгүй шүү. Ярихгүй. Ах нь өстой яг хэлснээр сарын цалин бонгонгод цагта мөнгө төргөө ахаж юм. Зэ. Эт энэ үлдсэн байна. Оо авчих миний хүү. Их чинь нэг гэрээ цэвэрлээд баахан даавар хооны өдөс сууч найтаа хувц гаргасан юм. Тэгэд нөгөө энэ нямад нэг жоохон баривч хийж өгт юм уу гээд миний хөдөөгөө аднаад ороод иртэх үү. Тааш ингэртэй байхгүй байгаа. Хайцсан. Түшиг ахын дөрвөлцөө. Юу? Гүйнэр аавчна. Хүн зовлоо үүсэх тусам ухаачдаг байхад улмалд ортоод байхын танаа авчна. Өө. За, ингээл услаа л болоо. Аа, хитэл бас мах тавь. Юу мах вэ? Тэр чинь ургадгүй маа. Төвөл чихэр. Мах чихэр чинь ургахгүй. Цэцэг мод л ургадаг аахгүй хана нэр. Юу нэг цэгийг эзэнтэй болгоо. Мэ чиний цэцэг шүү. Баялаага. Логма. Ахын дараа чамд өөр цэцэг тарьж өгье за. За. Э гой цэцэг талцсан. Ага! Манай байгаа өдөг гаргачих. Игэрдэ. Йоо, ямар гоё юм бэ? Тэгэд энэ өндөг ихтэйгээ болохоор нь өгчээд хоёр том дахиад болох юм. За тэгээд. Бүгэд Thank you.
Давах уу? Хоол хийсэн юм уу? Орж гал дээр тавь. Чи над гарандаа юу ярьчихэд байгаа? Наадхаа өдөр. Чанч. Оо, дэртэх юм болох гэж байна шүү. Лагма. Эш. Амтай ама. Амтай ама. Ихтэй чихэр эсвэл мах. Бүр гоё юмтай татаа. Аа, татгүй мө. Тэггүй. Савма, чи өнгийг чихэр байна гэд төсөөлдөө. Өндөө чихэр хоёр чи өөр шүү дээ. Яаж алхан гэж бодох юм бэ? Оо, төсөөлж чаддгүй мө да. Өндөг чихэр хоёр өөр ч гэсэн өндгийг чихэр болгож болно юм мэдхүү. Мэдгүй мө. Аа. Энэ үндэг хэр удаж ажихраас юм бэ? Энэ үндэг өнөрт уцтаж байгаа. Насан мөнгөрөө чихэр авчих. Тэгээд л өндөр чинь чихэр уцтдаг, хэвгүй юу? Чи яваад хүн ирж гэнэ үү? Хачаад бүгд аа нүнд гарах байж заяа юу? За. Аа, та юу ч вэ? Гандар чихэр болох байсан уу? Юу чихэр? Юу ч идэггүй. Худалч би таныг харж шүү. Энэ нь гинж дураад өсөө чи. Би таны эцнээс үдээл та. Ямар заваа юм би? Заамар игри. Аа ууч нь ханаа. Тайл явж байгаа юм. Энд чихэр. Аа ууч дээр ихтэй. Гар хандах хөнгөө олны хөдөнг газар ингэж өвж болохгүй. Ахтайгаа цагдаа гээдсаар. Ахан даа нарт аа ууч дээр дуудчих нь заа юу. Ой. Ашир. Ой. Ош. Ага, бага зөндөө үндэг гаргасан баг тий. Хэдий тийг хойлоо үнгээ зараад зөндөө байгаа чихэртэй болно шүү тий. Харин тий. Чихэр гоё юм тий. Ага! Ага! Яс мэ. Миний бог.
Агаар таага. Заахан чамдаа гэвэл. Сүрмэг чи нохоо хашаан суул орж ирээд барьчих. Аав далууч чи асуувал мэдгүй гэж хэлээрэй заяа. Зя. Нэг далавчтай дахиа гэж баймааргүйсэн. Та нар идсэн юм уу? Хм. Таваху. Тогоон тэгэж ханах гэсэн ч л байгаагүй шүү дээ. Юу? Сүрмө ихч чинь янзал цэвэрж өгсөн гэв үү дээ. Нохш чинь. Нохоо шиг ховдөг авгаа юм аа. Сүрмө. Чи нэрээс тээ. Бүгийн өлөө авгаа юм. Бүгдүүд зүгээр нэг төр хаал ундных нь юм нь бүтэн бэлдээд өгөхгүй. Юмнаас нь хугаслаад ах юм. Хумслаад ах юм. Оо, юу вэ? Чи яас миний? Би яхаар хумсалтай. Чиний өдөг би гүйцгүү. Юу яа гэдэм бэ? Боо цайн мандрин байна. Шарсан мах байна. Хитэ илүү амттай шарсан мах байна. Ага, та яаж мэддэг юм бэ? Өнөрлөө мэддэж байгаа та. Хитэ л хамгийн нэг юм аа. Яаж үдийн өнөрлөө мэддэг юм бэ? Тин жоох очиж тарцгаая. Болооч чи. Яг чи энэ шиг тагнаас өвшүүрээд байгаа. Ку ерд энэ өстө нэрэ их нь болингартаа бол адгын болингартаа гэж үнэн үг шүү. За яг тэ хөөрхи. Хүүхэд чинь амттан харахаараа зэрэг дурлдгийн юм шүү дээ. Тэгээ ч гэсэн дээ чинь мэдтэй устаа орж ирээд зүгээр ингэ давсан бол муур шиг хумслаад дээжгийн хулгайч шиг ер нь энэ барын зулцгийн баг дээр нь засахгүй бас нэг хулгана гарч ирэх гэж байгаа. Сайхан цаг хурдан сайхан хорим төргөн тархдаг гэдэг хөөгийн чинь хорим сайхан болоод сайхан тархж байгаа болохоор л айл хөр шүртэл ингээд л цуваад л байна шүү дээ. Гэтэл эн чинь хумсар хумсар хутгаш гэдэг үү дээ эн чинь. Одоо яаж байгаа юм? За яг хөөгийн минь найр болж байгаа юм байна. Ма. Багтай аваа заа юу? Ма. Гэт авахгүй ч муухай гэж хэлсэн чинь тийм. Үгүй яаж байгаа юм? Оо, эдгээр ийм давруу шүү дээ зүгээр. Тийм байгаа үү дээ. Хэмцсэн байна шүү дээ. Юунта гомддгийн? Энийг их хасан. Их тосо. Гараа өрөг.
ичгүй байна уу та нар? Араас өрг. Кимээ ухаарлаа ингэ зогсчих заяа юу? Өнөөдөр орой бол байхгүй шүү заа. Гараа сайн өргөөрэй та нар. Энэ хоёр хувийн амидоперин уусмал байгаа. Халуун буурал нөвдөл намдаа нөрөслийн эсрэг үйлдэлтэй. Ээжтэй зааврын сайн хэлээрэй заа юу. Ойлголоо юм чи. Ачаад имийн үг. Ойлгосон уу? Яв. Гү тэгээ хаглаа ичхэр яа дий. Одоо яах вэ хаа? Шүрд сур яа дий. Хурдаа. Эцхийгээ чи. Элдв янзын хүн амьтанд ховлно гинэ. Тэ эрийн шинжгүй, эцгийн шинжгүй хөгийн амьтан. Ухаантай сайнхан болохыг л хичээх хэрэгтэй. Тэнд аав байх ирч байхгүй. Би танаас хичэж чинь. Миний охин явахыг хүсэж байна. Thank you.
Thank you.